цэсийн хөгжлийн гарцыг энэ цаг үед хайж байгаа энэ цаг үед зэрсэт хүчний хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж одоо Монгол цэргийн алба хааж байгаа эдгэр насны залуучуудыг ингийн бүтээн байгуулалтанд оролцуулна гэж байгаа энэ саналтай бол 100% санал нэгдэж байгаа маа. Манайх бол хайрцангуй энэ ажиллах хүчний одоо хомсдолтой гэх юм уу баг баг. Нийт 3.2 сая хүнээс хүүхдүүдээ хасаад ахмадуудаа хасаад за ингээд хасагдгалс одоо хасгаар саалт нэг 800,000 хүн үлдчихэж байгаа шүү. За энэ дотроос төрийн албаа агчтай хасаад за тэгээд айрам халуустдаг хил засанд онцгой байдал мэрэгжлийн хяналт гэдэг ингээд үсгээр яг одоо цэвэр бүтээн байгуулалтанд оролцох хүний доо их цөөхөн болж байгаа юм л да. Тэгэхээр ер нь бол энэ дэлхийн супер 5 гүрний одоо тэр цэргийн бүтц тэгээ дээрээс нь тэр төсөв энэ төр ингээд аваад басхаар төсвийнхээ бол зонглох хэсгийг бол одоо энгийн бүтээн байгуулалтаас олдог гэсэн ийм юм бол интернетэд байна л да. Тэгэхээр бол энэ сүүлийн үеийн төмөр зам байруулж байгаа энэ Монгол улсын одоо армийн хүчийг ашиглаж байгаа энэ бол маш зөв. Энийг бол одоо цааш төвөргөжлүүлэх ёстой. Нэг үе одоо барилгын зэрэг гэж Монголд бол одоо түүхэнд бичигдсэн. Маш их олон одоо нэгдэл санга ажих, үйлдвэр ажих газруудыг байсан. Ийм том байгуулгууд байсан. Энэ утгаар нь бол энэ одоо хуулийг бол ингэж дэмжиж яваад байгаа юм л да. Энэ барилгын зэрэгээс маш олон одоо барилгач, гагнуурч, сан техник, цахилгаанч за тэгээд энэ хүмүүс бол мэрэгжил олж аваад тэр барилгынхаа зэрэгтэй ажилладаг. Тэгээд гэртээ очиад тэр орон нутгад аймагтаа сумундаа очиад мэрэгжлээр одоо ажиллаж энэ Монгол улсын нэг томоохон бүтээн байгуулалтуудыг хийжсэн юм туршлага байгаа юм л да. Ер нь бол бүх хүмүүжлийн дотроос одоо хамгийн чухал хүмүүжил, хамгийн одоо үр дүнтэй нь бол энэ хөдөлмөрийн хүмүүжил гэж үздэг. Нэг хүний хэлсэг байдаг шүү дээ. Хөдөлмөр сайн хийж байгаа хүнээс муу юм гардаг юм аа гэж. Тийм учраас бол бид нэр энэ залуучууд ялангуяа залуу үеийн одоо хөдөлмөрийн хүмүүжлтэй болох. Энэ нь бол энэ аймаар дамжуулах. А буруу хэрэг хийгээд одоо бас ял шийтгэлээ амсч байгаа хүмүүс нь бол хөдөлмөрөө хүмүүждэг. Ийм л одоо иргэцэн орчин л одоо бүрдүүлэх ийм шаардлагатай байгаа юм л да. За энэ ажлыг санаачилж оруулж ирж байгаа инквайр гишүүн. За тэгээд инквайр сайд зэвсэгтүүчтэй жанжин штаб энэ холбогдох хүмүүс бол баяр хөөрмөр байгаа маа. Энэ улс орнд одоо онцгой байдал тохиолдохт бол айрын бол хөдөлдөг. За энэ дээр бол жишээнүүд байна л да. Бид нар бол одоо интернет энэ телевиз радиогаар үзэж штт. 90-ийн оны дундуур энэ урд манай хөршид нэг том сасан зод болсон чинь тэн дээр одоо цэргүүд 100 метрийн зайтай хөр зөрөө зогссон. Ингээд ажиллаж байсан да. Манад бол одоо хайрцангуу одоо ийм одоо бас ийм онцгой байдал тохиолдох нь бол хайрцангуу бол баг байгаа маа. За энэ ер нь цааштай энэ зэвсэг хүчинд бол яг хаа манай зэвсэгчний ерөнхий командлагчийн зөвшөөрснөөр засгийн газрын шийдвэрээр зэвсэгчний бэлэн байдлыг алдагдуулахгүйгээр бүтээн байгуулалтанд оролцож болно гэж байна. Тэгэхээр энэ заалтаас гадна бол энэ хуулинд нь ингэж өөрчлөлт оруулаад ирэхээр одоо бас нэлээд дээр ажиллах эрхцэн орчин бүрдэнэ гэж ингэж үзэж байгаа. За энэс гадна дээр засан хүмүүжүүлэх энэ хилийн зэрэгт энэ ажлуудыг бол зохион байгуулах эрхцэн орчин үрдүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа юм. За энд нэг асуусан би байнгын хороондоор асуугаад бас тодорхой хариулт авч чадаагүй. Энэ зэвсэгтүчний энэ байгуулгын энэ анги тусгай объектууд барьж байгуулах гэдэг тендер гээл одоо 3 сар хүлээ гээл шалгарх байх юм байна уу? Яг тэр өөрөө чухал объектуудыг төсвөөр нь хийдэг ийм эрхцэн орчин одоо бүрдүүлэх боломж байна уу? Найн дүр сайхан байр гэнэ бол асуулт нэрлэнэ. Ажлын гишүүн яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын дарга. Яран сайхан байр асуулт нь хариулж байна. За өнөөдөр зэвсэгтүчний бүтээн байгуулалтанд оролцож байгаа цэргийн албан хаагч нар стратегийн төвшингийн томоохон хэмжээний бүтээн байгуулалтын ажилд оролцож байгаа. Тэгээ энэ бүтээн байгуулалтын ажил бол зөвхөн нэг салбарын хэмжээнд хөтлөө хамгаалах салбарын хэмжээнд юм уу эсвэл аль нэгэн салбарын хэмжээнд одоо зарлагддаг тендер юм уу тийм ажилд оролцдоггүй. Улс орны хэмжээнд зарлагдж байгаа томоохон хэмжээний тендерт нэлээд одоо олон салбарууд нийлж энэ том бүтээн байгуулалтын ажилд оролцож байгаа. Тухайлх юм бол энэ жилийн хувьд
өнгөрсөн жилээс хойш төмөр замын бүтээн байгуулалтын ажилд засгийн газрын шийдвэрээр орж явж байгаа. Бат төмөр гишүүний хэлтгтээ одоо би бас санал нэг байгаа юм. Тухайлх юм бол өнгөрсөн жилийн нефтийн үйлдвэрийн хүн даацын бетонн очилттай зам дээрээс зэгс түвшний бүрэлдэхүүн бүтээн байгуулалтын ажил хийснээр 2.5 тэрбум төгрөгийн шууд хэмнэлт гарсан. Дээрээс нь зэвсэг түвшний одоо барилгын цэрэг барилгын цэргийн ангиуд бол техник технологийн нэлээд одоо шинчиллийг хийж авсан байгаа. За үргэлжлээд хийгдэж байгаа төмөр замын бүтээн байгуулалтын ажил дээр бол дагнаад одоо суур бүтсэн ажлыг хийж байгаа. Тэгэхээр зэрэг ер нь бол энэ томхон хэмжээний бүтээн байгуулалтын ажлыг бол одоо шууд төсөв төртгөөр нь хийнэ гэсэн ойлголт бол одоогор байхгүй. Яг одоо тэр тооцоолол, техник дэнсхийн үндэслэл, засгийн газрын шийдвэр тэр зүйлийнхэн дагуу одоо хийгдэж явж байгаа. За мөн одоо бүтээн байгуулалтын ажлын явцад ингээд харах юм бол энэ халах голын бүтээн байгуулалтын ажил дээр зэрэгтүүчэн дангаараа үүрэг гүйцэтгсэн. Энэ үүрэг гүйцэтгэхтэй бол мөн одоо тослон гүйцэтгэгч компаниудтай үүрэг гүйцэтгсэн. Засгийн газрын шийдвэрээр шууд хийсэн. Энэ ажил дээр мөн одоо эдийн засгийн чиглэлээр бас одоо улс оронд ач холбогдлохгүй хэмжилт гаргасан байхаа гэж ингэж бодож байна. Ер нь цаашдаа бол улс орны хэмжээний энэ томоохон бүтээн байгуулалтын ажилд оролцох зэрэгтүүчнийг оролцуулснараа бол хит хитэн давуу тал байгаа. Нэгдүгээр нь цаг хугацааны хувьд одоо их хожих боломжтой, маш өндөр зохион байгуулалттай богино хугацаанд мэрэгшин бүрэлдэхүүн сайн техниктэйгээр тоног төхөөрөмжтэйгээр хийх юм бол цаг хугацааны хувьд бол их ач холбогдолтой. Хоёрдугаарт нь чанарын хувьд бол нэг стандартыг хангуулах боломжтой. За гуравдугаарт нь одоо эдийн засгийн хувьд бодит хэмнэлтийг шууд гарах ийм боломжтой байгаа. Тийм учраас энийг одоо төр засгийн зүгээс шийдвэрлээд дэмжиж ингээд явах юм бол хийж зохион байгуулах даалгасан ажлыг бол энэ төвшөнд хийх, чанарын өндөр төвшөнд хийх, богино хугацаанд хийх өрн боломжтой гэж үзэж байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авчих.